2019 оны 8 сард би чуулганд өдөр төх халбан тушаал авсан. Нэг удаа цоглон дээр нөхрөллөо яг дуустал хөөгч таны нөхрөллө үнэхээр гэгээрлтэй байлаа. Миний асуудал шидгдлээ гэсэн. Лэгчч бас ихчтэй санал нээллээ. Тэр үед тэдний нүдэн дэх намайг хүндэлж бишигсэн харцыг хараад хөл газар хөргөхгүй баярлаж датраа Тэний молон гişüнтэй чуулганаас би өдөртгчээр сонгогдсон юм чинь мэдээж бусад ах игчээс бүх талаараа дээр байж таарна. Үгүй бол намайг юу гэж сонгох вэ гэж бодсон. Тэньхүү цоглон дээр зарим асуудлыг шийдвэрлснээр бусад маань намайг хүрэлэлэх дуртай болж бэрхшээлтэй тулгарх үедээ нөхрөлөл хийхээр ханддаг олсон. Вэ ч өөрийгөө өдөртгч байхад тохирсон гэж бодсон. Ор ихгүй жаахан онгирч бартан бусдад үнлэгдэж бишрүүлэх тэр мэдрэмжинд дурлсан. Нэг өдөр тогтсон ясаар сануултнуудын цоглонд явтал воо ихч ойрд бие тоосон зан чанар дотор амьдч байгаага дуртаад ах ихч нартай байхда эцсийн шийдвэр гаргах их хүсэж тийм байх нь буруу гэдгийг мэдэж байсан ч ерөвлч чадахгүй байснаас Тос болох нөхөрлөл хийхийг биднээс хүссэн. Намайг яг эхлэх гэж байтал сайн мэдээний Санмартан хань нэгч нэгдэн ярьж эхлээд борхны үгтэй холбоотой туршилага хуваалцлаа. Энэ үед воо ихч маш анхааралтай сонсож нүрэндээ инээмсэглэл тодруулж сонсонго толгой дохих нь харагдсан. Өөнийг хараад "Бээ үнэхээр тавгэрхэж" Энд би үдирдэгч. Энэ уг нь намайг зохицуулах асуудал байдаг. Яагаад надаас буужааган бэ? Ингиснэр намайг яаж зохицуулахаа мэддэггүй мэт харагдуулах биш үү? Миний оронд анхаарлын төвд орсон биш үү? Болж үз. Би танд байраа тавьж өгөхгүй. Үгүй бол бүгд намайг үдирдэгч гэж санавартныч тайд хөрөхгүй гэнэ. Бэ сэдвэн даруухан солио гэж бодлоо. Тэгээд бүгч энэ асуудал шийдвэрлэгдсэн эсгийг дахин бодолцолгүй. Ханигчээг юм хэлэх мөчд даруй дундуур н ороод Ата Бурхны гэрийн гол ажил бол сайн мэдээ төгөөч Бурхны гэрчлэх. Сайн мэдээний ажиллаа хэлэлццгээе. Сайн мэдээ төгөөх. Энэ талаар ачаа өөрхийн ачаалбадлыг ойлгоход бүх хүн туслахад анхаарах ёгё. Тэр үед би яринга ойгчийн царайг ажиглан намайг анхааралтай сонсхийг хараад л миний сэтгэл сая тайвширсан. Гэвч те гайхмар нь намайг ярьж дуусмагц ханигч нэмэлт мэдээлэл өгсөн. Сайн мэдээ түгэх арга замын тухайд оо는데요. Ихчин хэлж байгааг маш тодорхой миний бодоохоо зөвлөв байсан. Гэвч хэлж байгаа зүйлд нь Ах ихчнэр бүрэн анхаарч сонсоод толгойд охийн хараад нэ сэтгэлдээ үнэхэр бухимдаж ичүүвтэй явдал мэт санагдсан. Тэгээд игдүүцэн дотороо би удирдахч та сануарпан ийм маягаар удирлагыг авбал би яаж ажиллах хийх юм бэ? Хүн бүр таныг хүндэлж эхэлбэл хэн намайг анхаарах вэ гэж бодлоо ингэж бодсны дараа хааны ихжийн үгийг би ширүүнээр тасалж өөрийнхөө ху нөхрөллийг хуваалцаж эхэлсэн. Тэр үед үнэхээр эвгүй байсан. Удээс хойш нь өө ихч усалгаан дээр хүмүүс дутагтаж байгааг дурдлаа. Яг хариу хэлэх гээд ам нээж амжхаас минь өмнө хааны ихч хүн хүчний дутагдлыг шийдвэрлсэн өөрийн туршлагын талаар ярьж эхлэн Авах арга алхам санал болголоо. Яг тэр үед воо ихч дахин толгой дохиж байгааг хараад би сэтгэлдээ үнэхээр атаархаж. Дотоо би өдөрдөгч шүү дээ. Би л нөхрөлөл хийж энэ ажлыг зохицуулах ёстой. Таны хэрэг байхгүй. Намаг яаж нөхрөлөл хийхээ мэдэхгүй гэж бодооё. Та өрийгөө чадварлаг гэж сохроор онгирч байна гэж бодлоо. Байхан ихчэд үнэхээр уурлаж дотороо нэг يح, чин, Тэгэвэл, их мундаг биш гэдгийг харуулж эхчийн ажилласан өө их хэрэгтэй юм байна. Тэгвэл тэгж их өнгөрөхгүй гэж бодсон. Иймээс дараа нь би түүнес Байхан ихчээ таны өдөртдөг бүлгүүдийн сайн мэдээний ажил муу байна. Сэтгэл гаргаагүйгээс болов уу гэж асуулаа. Тэр үед Намаг ингиж асуухад хань игч чаахан эвгүү царайлаад дараа нь надад хариудна эгч би хүлээн зөвшөөрнө энэ талаар чаахан бодоод яагаад амжилт гараагүйг дүгнэж өөрийгөө эргцүүлээ гэсэн эгчийн тавгүурсан царайг хараад би өөртөө нилээд төдэж араас нь даруйхан түүнес тэгвэл нөхрлийн дараа яагад сайнгүй явцтай байгаагаа дүгнээд өөчлөлт хий хамтран зүтгэвчийн хойд та үлгэрж яшээ болж идэвхтэй ажиллах хэрэгтэй. Үгүй бол ах агч наар яаж урам орхов гэсэн. Намаг ингэж хэлэхэд хань нэгч жаахан эв хавгүй толгой тоглоо. Эгчийн чимээг бүхэн толгойгоо удаалгахад би хараад маадаж надаас хавгүй илүү юм шиг. Саяхан дүр эсгэж байсан чинь хаач авэ. Одоо та тааруухан харагдаж байна сэтгэл ханав уу гэж бодлоо. Тэнхүү нэг удаа их мэдээлтээр ярьж, усад ажлын зохицуулалт хийн өөрийнхөө ачаалбарыг ихэд мэтгэрсэн. Тэр үед хөдийн харанхуй болж, вуу өгч бид хоёрт тэр оройо хилэлцэх ажил байсан. Ихэндэ ханигчийг үлдээж сонсоосаа гэж байсан ч ихч миний оронд анхаарлын төвд орохгүй гэж санаа зовсон. Тэгвэл би чадваргүй харагдах биш үү? Зүгээр л гертэ харьгий гэж бодлоо. Тэгээд ханигчийг төрүүлээд яв гэхэд эвч дурмчхан толгой дахиод юмаа цоглуулчаад яваа төглөө. Эвчийг урвуур царайтай явж одохыг хараад жаахан буруутаага мэдэрсэн. Маргааш өглөө нь цогланруу явх та өнгөрсөн хоёр хоногт байдлаа эргцүүллээ. Урд өдрөн хан ихчэд жаахан ухаангүй хамтсан юм шиг санагдсан. Өнний талаарх ихчийн хөрлөл сайн байж анхаарлын төвд орохор нь би ундууцаад ихчийг гэ боогдуулах гэж чадахгүйхэн хийсэн. Ихч надад боогдож байгаагаа мэдрэгэд явхдаа уруу царайсан байх гэж бодогдсон. Гэхдээ тэр үед өйдэ... Хайлт бодогдсонос биш би цааш нь эргцүүлээгүй. Үүнийг зүгээр л өнгөрөөсөн. Хэд хоног өнгөрсний дараа би хань ивчэд яаж аашилснаа хамтаачлаг ли ивчэд дүрдлээ. Ивч надтай харьцаж энэ бол антихрист цан чанар. Үүнийгэ шийдвэрлэхээр бурхны үгийг хай. Өдөр дэгчийн хойд та өөрөөсөө давуу хүний гадуурхаж дарална гэдэг байж боломгүй таны гарт бурхны гэрийн авяаслах гişүүд болорхон гэсэн өөнийг сонсоод би асар их готорч асуутал ноцтой байгааг ухаарсан гэрте харах замда л эгчийн хэлсэн үгийг ахин дахин бодолтсож үзэд хань эгчтэй хийсэн яриа өөрийнхөө илчилсэн зүйлийг эрхэн бодлоо би ихчээг дээрэ гаргахгүй тулд түүнийг гад орхсон ихчээг би боогдулсан биш үү энэ нь ёри муу үйл аш авира бодох тусма улам их айж бурхны өмнө дариухан очоод бурханд залбирч бурхан минь өнөөдөр би хань ихчээг дарлаж гадуурхсна. Антихрист зан чанар илчилснийе. Ли ихчийн харцалтаар ухаарч авлаа. Ийм чухал өөрөхт би зан чанараа шийдвэрлэхгүй бол ямар их ёри муу үйлдэх болоо. Бурхан минь энэ аймар зан чанар юм. Би өөрчлөгдмөрвэн. Намайг замчлаач гэсэн. Амен. Бурханд талархая. Дараа нь Бурхны ийм үг уншсан. Антихристийн мөн чанарын хамгийн илэрхий шинж чанар нь бүх эрх мэдлийг төвлөрүүлсэн дарангуйлал. Антихристуд хэнийг ч сонсдоггүй. Хүн бүрийг дорд утдаг бөгөөд өөр хэнийг ч хэлдэггүй, хийдэггүй л ойлголт үзэл бодол давуу талыг өөртөөсөө дор гэж үздэг. Энэ хүмүүс өөртөөх нь хийх их хүстэг зүйлд оролцоход тохирохгүй, зовлолдож санал хэлэх эрхгүй гэж тэдэнд санагддаг. Энэ бол антихристийн зан чанар зарим хүн үүнийг хүн чанар муутайх гэж хэлдэг. Энэ яаж өрдөө байтгаал нэг муу хүн чанар байх вэ лээ? Энэ нь тэр чигээрэ сатаанлаг зан чанар. Ийм төрлийн зан чанар дэндүү харгис. Яагаад би тэдний зан чанарыг дэндүү харгис гэж хэлж байна вэ? Антихристуд чуулганы ажил, чуулганы ашиг сонирхлыг бүхэлдээ өөрийнх нь юм, өөрийнх нь ховийн өмч гэж үз г. Тэ юм болохоор Бурхны гэрийн ажлыг хийж байхдаа өөртөө ашиг сонирхол байр суурь нэр төрийг л боддог. Тэд байр суурь нэр хүндэд нь айхуул занал болж байна гэж үтсэн хэнийгч голдог. Тэднийг дарлаж тусгаарлагдаг. Тэрч бүхэл зарим тусгай үүрэг гүйцэтгэхэд хэрэгтэй тохирсон хүмүүсээч гадуурхаж дарангуйлдаг. Тэд бурхны гэрийн ажил. Бурхны гэрийн ашиг сонирхлыг өчүүхэнч харгалцаж үздэгвэ. Хэн нэгэн тэдний байр сууринд данал хэлж тэдэнд захирагдахгүй. Тэднийг анхаарахгүй байвал түүний гадуурхаж зай барьдаг. Тэд түүнтэй хамтран ажиллахыг үл зөвшөөрч өөрсдийн эрх мэдлийн хүрээнд түүгээр ямарч чухал үүрг гүйцэтгүүлдэгвэ. Ямарч чухал юмд ажилладагвэ. Эн хүмүүс хичнээн гайхалтай зүйл хийж Бурхны гэрте ямарч ашиг тус авчирсан бэ? Антихрист уд өөнийг нуунд алталж, дараг дуулж, ах ихч нарт үзүүлж мэдүүлдэг үү? Үнэндээ энэ хүмүүсийн зарим нь онцгой авяста зарим нь ёрдөл ялмгүй дутагdalтай байдаг тэд үрэг гүйтэхэд тун тохиромжтой үрэг гүйтгэх зарчимд нийцдэг гэхдээ антихристүүдийн нүдэнд бол би үүнтэй эвлэрнэ гэж байхгүй чи миний эзэмшиг дотор үрэг авч надтай өрсөлдөх санаатай байна тэгнэ гэж байхгүй сансны гарц чи надаас илүү чадварлаг илүү сайхан яардаг Сарулта, тухуэла, илүү боловсралтай, илүү алдартай. Миний ололт амжилтыг булаавал би яах юм бэ? Чи надтай зэрэгцэн ажилмаар байноу тегнэ гэж сансныч нь гацчих боддог. Тэд бурхны гэрийн ашиг сонирхлыг бодож байна уу? Үгүй. Тэд гаццхгүй байр сууриа хадгалж үлдэх тухайл бодож байгаа тул тэр хүмүүсийг ашиглаж байснаас бурхны гэрийн ашиг сонирхлыг хохироохыг илүүд үздэн. Энэ бол гадуурхал. Амен. Эрх мэтлийг ам голоо гэж үздэн. Үүрэгтэй өргөлж дангаар ноёолж өдөрлөгийг авахыг хүсэх нь. Антихрист зан чанар гэдгийг Бурхны угаас гарсан. Байр суурь эрх мэтэлтэн занал хэлж өөрсдөөс нь илүү гармгц. Бурхны гэрээний ажлыг эртэлд оруулж тэднийг гад уурчих боогдуулдаг. Тэ мэ. Өдөрдох үүрэг авснаас хойших өөрийгөө эргцуулхэд би үүрэгтэй Юу хариуцаж байгаа хэрхэн бодиттай ажиз хийх ёстойд биш байр суураас надад ирсэн нэр төртөл анхаарч хэний ч доор орохыг хүсээгүй үнний талаар хань ихчиний хөрлөл вө ихчийн асуудлыг шийдвэрлсэн тэр нь ихч ачаа өрдгийг харуулсан ээрэг зүйл гэтэл би вө ихчийн байдал сайжирсан гэдэгт баярлаагүй харин ч Ханигч надаас дээр харагдах вэ? Бултын зүрх сэтгэлд би байр суури алдаж хүндлэгтхэ, болох вэ гэж айж. Ханигчийн хантыг дарах гэж элдвэр үзэж. Игчийн нөхрөлийг бусдын саашааж байхад албаар сдэв сольж, байр суурь эрх мэдлийн ашиглан ихчийн ажил их асуудлаас өөвөрч, албаар зовоож, ихчийг муухай харагдуулж Бостод хөндлөгдөхгүй болох хүртэл зүгээр өнгөрөөгөөгүй. Би албан тушаала батдахын тулд үнний хайгуулчигч хавчж дайрч давшилж муу ёрын жигшүүртэй арга ашиглах нь Антихрист цан чанар илчилж байгаа явдал биш үү? Дээмэ. Эннө үйтэ. Хитгэн хонгийн өмнө чуулга нас хөөгцэн нэг Антихристиг бодлоо. Түүний илрэл гэвэл Өөрөө үзэл илэрхийлсэн Аливад өөрөөс нь мундаг хүмүүсийг ямагт даргаж няцааж бурхны ажлыг огт бодолцоогүйсэн. Эцэсст нь мууг үлдэт хөөгдсэм. Би өөр инхөө ханичт хийсэн бүх зүйлээр хэрэгцүүлээд тэр антихристтэй нэг замаар явж байгаагаа ухаарлаа. Антихрист зан чанар минь хичнээ н ер муу гэдгийг эцэсст нь олж харсан дараа нь урхны ийм үгийг уншсан. Чиний юу хийдэг? Тэр нь чухал эсхэн хамаагүй. Чамд туслах, заавар зөвлөгөө өгөх. Чамайг юмар дэмжиж, туслах хүмүүс өргөлж байх ёстой. Ийм маягаар чи юмыг илүү зөв зөвтэй хийж, алдаа амархан гарах хаболж, замааса гажих ч наахсан. Энэ бүхэн нь сайн зүйл. Ялангуяа өнөөдөр бурханд үйлчлэх нь гэдэг жижиг асуутал биш. Ами алдаж ч магадгүй. Антихристд тэнэг болохоор үүнийг ухаардгвэ. Өөрийн гэсэн эрх мэдлийг олж авах гэж хангалттай зовлоо. Би яагаад үүнийг хуваалцсна гэж? Хуваалцвал минийх баг болох боссоо. Ийм их эрх мэдлгүйгээр би яаж ялгарх юм бэ гэж боддог. Бурхны чамд өгдөг зүйл эрх мэдэл биш гэдгийг чи ухаардггүй. Эрх мэдэл гэж бодох нь гай дудаж байгаа хэрэг. Өнөөдөр чи бурханд үйлчэлдэг. Бурхны герт ажиллах гэдэг нь чи ямар нэг хүнд үйлчэлдэг гэсэн үг биш. Хүмүүсийн төлөө ажилласан бол нөхөн төлбөр, хөлс авч цалин авах байсан. Харин бурхны гэрийн төлөө ажилвал мэдээчин хэрэг бурхны төлөө алба зүйл хийж байгаа гэж хэлэх нь баг зэрэг буруу да юм. Инхэн хэтрүүлсэн баг зэрэг дэйлсүүлсэн хэрэг. Урхны герт ажиллана гэдэг нь том баг ямар ч байсан ноцтой даалгавар хүлээж авч ариун үүрэг хүлээж авах гэсэн үг юм. Энэ хэр зэрэг ноцтой юм бэ? Жижиг утгаараа энэ нь амдиралда үннийг оч авч чадах хэсэг хийдик зүйлд чинь үндэслэн бурхан чамайг Яаж харахтай хамаатай? Томоохон утгаараа энэ нь чиний дараагийн амьдралын ховь заяа, заяа төрхтэй хамаатай. Энэ амьдралдаа хийж байгаа юм бүхнийг чин Бурхан нэгтхэн дüğнэж, дүн тавьж, бүртгэл хөтөлж, үнэлгээ өгдөг. Чамайг үнэснийхээ дараа амьдралын ха туршид юу харуулж ирсэнд чинь үндэслэж эцэстэн Бурхан төгсөлэй чинь шийддэг. Амен. Бурхны хүсэлд үйлчлэхийн тулд ах аخت нартай хамтран ажиллаж тэдний санылыг сонсох хэрэгтэй гэдгийг Бурхны үг надад харуулсан. Тэгвэл би замаа алдахгүй. Тийм шүү. Бурхан бүх хүнд өөр хэв чанар заяадаг. Бүгд өөртөө гэсэн ойлголтод. Ганц хүн хязгаарлагдмал туршлагатай. Аливааг нэг л өнцгөөс хардаг. Тийм ээ. Өөрөхтөө сайн үрдөнд хүрэхийг хүсвэл хүн бүр хамтран ажиллаж ар хүс сүнсний гэгэртэлтэй байх шаардлагатай. Тэгснээр нэг нэгнийхээ дутаглыг нөхж чадна. Ханигч сайн арга барил санал болгосноор миний алдсан цэвлийг оновчтой нөхсөн. Ахаа. Энэ нь сайн зүйл. Гэхдээ надад бэр сөрмөн бүхнээс чухал байснаас өөрөө ангирч бутад хүндлүүлж бишрүүлэхийг хүссэн. Хэрэг хүн өөр санал илэрхийлж надаас давхыг хараад да. Эхмэдлэрээ айлган сүрдүүлэхийн тулд тэд нэг гадуурхаж боогдуулахар ажилласан. Ийм их хузан авирчилж ийснээр тэнгэрд ч газар ч би өөрөө өөрийнхөө эзэн, нэг ууланд 2 баар багтдгүй зэрэг сатанаи хорийн дагуу амьдртай харсэн. Тийм ээ. Сайн цуулаан хийсэн эсэх ах ихчнөр асуудлаа шийдэрлүүлж чадсан эсхийг би хайхраагүй. Бурхны гэрийн ажилд ямарваа хор хөнөл учирч болох эсэх ханигч боогддож шархалсан эсгэгч бодолцоогвэ сатанлаг хорны дагуу амьдарч байсан минь хичнээн ёрын муу жигшүүртэйг харсан би чуулганы удирдагч байсан ч ах ихч нөрийг бурхны өмнө аваачаагвэ бурхны талаарх ойлголтоо гүнзгийрүүлхэд туслаагвэ Арындын үүргээрэ далимдуулан тетэнд хяналтаа тогтоохыг хүссэн. Тэр нь Бурхны хүмүүсийг булаах гэсэн биш үү? Тийм шүү. Тэ мэ. Бурхны зан чанар халдлагийг хүлтэхгүй. Би үргэлжлүүлэн антихристийн замд үлтээдэг юм шиггүй бол Эцэстэ Бурхны зан чанарт халдж таягдсан хайгдах байсан. Тэ мэ хан ивчэд яаж хандсана эргэн бодоод хичнээ н ичхүүргээ аашсана олж харсан хэр хорлонтой зан чанартай хүн чанаргүйг ойлгосон тухайн үед өөртөө ой гутж өөрийгөө жигссэн сатааны зан чанараа шийдвэрлэхээр хэрэгжүүлэх зам ирж хайхыг хүссэн дараа нь бурхны үгний уншлахын нэг видео үзсний та бүгдэд өцөөлье. За. Төгс хү칫д бурхан ингэж хийсэн байдаг. Бурхны үйлдэлд зарчим бий. Тэрээр хүмүүсийг хамгаалж, тэдэнд санаа тавьж, хайрлаж, сайн сайхныг хүсдэг. Энэ бол бурхны хийдэг бүх зө위лийн саад их үсвэр. Ахтгч санаа зойлго юм. Харин сатан өөрөө өөрөө саархаж, аливаа зүйлд хүмүүсийг хүчэлж, дараа нь тэднэр өөрийгөө шүтүүлж, хүмүүсийг мэхэлж, доройтуулж, баг багаар амьд диавол болгодог. Сатан хүмүүст сайн сайхныг хүсдэггүй. Тэдний үхэх сэхэн түүнд хамаагүй. Тэр зөвхөн өөрийгөө өөрийн ашиг хонжоо сэтгэл ханамжийг л боддог. Хайрлаж эндрэх сэтгэл байхгүй. Хүлээцтэй байдал ойлгох сэтгэл бүрч байхгүй. Бурханд л ийм зүйлэс байдаг. Бурхан хүнд маш их ажил хийсэн. Тэр хүнийге юу нэгэнд зарлан тунхаглаж байсан нь. Үгүй. Бурхан даруухан нөөгдмөл бол сатан өөрөөрөө сархиж байдаг. Ялга байноу. Сатааныг даруухан гэж тодорхойлж болох уу? Хором мөөгч шанар мөн чанараас нь харуул. Тэр ямар ч хэрэггүй хог. Сатааны ховд өөрөөрөө сархихгүй байвал гайхалтай зүйөл болно. Сатааныг даруу гэж хэлж яаж болох юм бэ даруу төлөв байдал гэж бурхны талаар л ярддаг бурхны ялгамж чанар мөн чанар сан чанар сүрлэг агаад эрхэмсэг харин тэр хезээж гайхуулдаггүй бурхан даруухан нуугдмал бөгөөд хийсэн зүйлээ хүмүүст харуулдаггүй Харин ийм анзаарахтгүй байдалд ажиллах та хүн төрлөختнийг тасралтгүй хангаж, тэтжээж, залж, чиглүүлж байдаг. Энэ бүхний бурхан зохицулдаг. Бурхан эдгэр зүйлийг хезээж зарлан тунхаглаж хилдэггүй н бурхны нуугдмал даруу төлөв зам мөн үү биш үү? Бурхан эдгэр зүйлийг хийж чаддаг боловч хэзээ ч үүнийг хэлж зарлаж тунхохэлдэггүй энэ талаар хүмүүстэй мэтгэлцдэг үүчээс л тэр даруухан билээ ийм зүйлийг хийж чадахгүй байж даруй байдлын тухаяарих чи ямар эргэтэй юм бэ чи эдгэр зүйлийн алигինչ хийгээгүй хэрнэ үүний төлөө сайшаал хүртег гэж зүтгэж байна. Үүнийг эч хүүргүү байх гэж нэрэлдэг юм. Амин. Амин, тийм үү? Бурхан хэр даруу нууцлаг байдгийг бурхны үгээс харсан. Бурхан цаг ямагт ажиллан хүн төрлөختнийг замчилж бидэнд хэрэгтэй бүх зүйлийг хангадаг. Гэхдээ хязээч бурхны байр суурийг эзэлж өнгөрч өөрийг хүндэлж би шир гэж хүнээс бүрт шаарддаггүй. Чимээгүй даруух нар үннийг илэрхийлж хүн төрлөختнийг ажилж аврадаг. Бурхны мөн чанар хайр татам, сайн сайхан. Амин. Амин. гэтэл би явсан газар бүртээ онгирхэх хүссэн. Өдөрдох үрэг авмагца өөрийгөө өндөрт залчихад бууж ирэхгүй. Бусдын саналихч сонсох гэдэггүй. Хэнийг ч дээрээ гаргадгүй байсан. Би بيه... толсон байж. Би өтертөгч байж, бустын асууталд туслалгүй гадуурхаж, боогдуулж байсан юм. Тэднээс хайр хүндлэл шаардаад зогцохгүй, тэтэнд ямар ч босгон байгуулалт үр ашиг өгөөгүй. Би өнөхөр ичих нүрэл ээлгэндээ наасан. Мөс чанар эрүүл ухаангүйж ихшүүртэй, цан аарушинтай гахарсан. Ууниг охарч хаад, Бурхны өмнө яаран очоод, Бурханд залбирч. Бурх минь, Антихристэ, зан чанарын минь элчлэх орчны цаг тухайд нь бүрдүүлсэнд талархая. Өөрийгөө мэдэж авч, үнэндээ юу болохоо харж, буруу замаар явж байснаа ойлголоо. Бурх минь, би танд гэмшиж, зөгөх баяр суура эцэлж, үүргээ зөгөх ёсоор хиймэрвэн. Намаг илүү их шүүж, гисгэж завхарсан зан чанарынха энэ талаас салахд туслаач гисэн. Наран бүх бүлгийнхэнтэй уулзсан ханигчийн арга барилыг тэдэнтэй хуваалцаад эвчтээ байр суурийн төлөө өрсөлдсөн завхрлаа илэрхийлж, антихрист зан чанараа ил болгож задлан шинжилсэн. Үүнийг хэрэгжүүлэх үед маш их тайван амгалан болсон. Бурхан талархая. Бурхан талархая. Ашгүй дэ. Төдөллөгөө. Бурхан намайг туршихаар дахин нэг орчин бүрдүүллээ. Нэг өдөр нэлээд нүүрмгийн ян ихчгийг оролцуулаад хідэн бүлгийн удирдахчтай уулзалт хийсیں۔ Ихч ихнээсээ л нэлээд эрч хүчтэй санагдж бусдын асуултанд хариулахд идэвхтэй оролцож байла. Ихч байнга анхаарлын төвд байсан. Нэг хэсэг юу ихчтэй шин этгвчтийн цогцололыг яаж хувааха ярилцж байтал намайг ялж дуусмагц ян ихч өөр санаа хэлсэн. Тохайн үед би ихчийн зөв гэдгийг мэдчихвэссэн. Гэхдээ бүх ах ихчнэр түннтэй санал нээлж бас бүх хүний харц ихч рүү шилжтнийг хараад би нүур алдсан мэт санагдлаа. Тэгээд өнөөдр ихчирэд цуглааны туршид маш хөгжиүүн байж, асуултанд идэвхтэй хариулж, анхаарлын төвд орч би туслах дурд тоглол. Атла, хауіда, тэмцэч, орхгэч, уайгагаа, би удирдах чатлаа. Дагалдагч болсон биш үү? Тухайн үед би ингэж бодогдмогц, байр суурын төлөө тэмцэж, анхаарлын төвд орох гэж үзэлцэж байгаагаа ухаарсан. Би даруйхан бурхны өмнө очиод, бурхан минь өнөөдр ийм нөхцөл бүрдүүлсэн тань харагдаж байна. Би өөрийгөө хош тавьж, ян нэгжтэй хамтран ажиллахад бэлэн Горо байдлаа өөрчлөхд замчлаач гэж чимээг өхөн залбрлаа. Амин. Яг тэгтэл Бурхны үг ин юм хэсэг санаанд орсон. Их цаан гарга ха больж хэрэгм зэрэг хаош тав. Эдгэр зүйл бүр анхаар. Ач холбогдолгүй мэт хандаж, байр суурийн бэлэг тэмдэг, нэр хүнд мэт бүв үз. Зүрх сэтгэлдээ өөрийгөө өрөөлтэй ур адилхан гэдэгт итгэв. Ориого бусадтай ижил төвшөнд тавьж сур. Тэрч байтугай. Усгийн санаа бодлыг асуухын тулд толгой бүхийч чаддаг бай. Бусдын хэлэх зүйлийг чи сэтгэлээсэ хянуур анхааралтай сонсож чаддаг бай. Ийм байдлаар чи бусадтай өвтэн хамтын ажиллагааг бий болгоно. Амин. Амин. Энэ хэсэг надад хэрэгжүүлэх зам өгсөн. Би нэр тур бэр зөрийнха төлөө сүржигнэж бусадтай тэмцэлтеж болохгүй гэж дотогроо бодлоо. Яг ихчийн зүв байсан учраас санлын хүлэн авах ёстой. Тэгэх хин бурхны гэрийн ажилд ээлтээ. Тийм ээ. Эргчиг ярьж дуусмагц санал нийстний илэрхийлээд дараа нь ихчийн санлын дагуу хий гэж гусад ах ихчэд хэлсэн. Бас дахиж ихчэд хорсоо болсон юм. Тэр цоглон дээр бүх хүн өөртөө санлыг нээлттэй хуваалцаж ур бүтэмжтэй уулзалт болсон. Бурхан Бо талархая. Ашгүй дэ. Үүнийг хараад би маш их баярлаж. Бурхны өрдөмжөнд талархсан. Бусадтай сэн хамтран ажиллаж байр суурийн хязгаарлалтанд автахгүй байх нь эрг чөлөөг мэдрүүлдэгийг ухаарсан. Тийм шүү. Таран би өөрийн байр сууриа бэхжүүлэхээр Хүмүүсийг яаж гадуурхаж даралж, антихристийн замаар явж, сатаанлаг зан чанартай хинуулan амьдрч, хэдэдчих замаа алдаж, мууг үйлдэж, Бурхныг эсэргүүцэх байснаа харсан. Үннийг эргэлхийлэхгүй байх ёстой аюултай. Тийм шүү. Бурхны үгийн шүүлт, баримтын элчлэлэр буруу замаар явж байснаа олж харж, баг зэрэг өөрчлөгдсөн. Аминь. Бурхан үнэхээр бидний тэргэд байдгийг боддоор мэдэрч авсан. Чин сэтгэлээсээ үннийг эрдж хайж, завхарсан цан чанараа шидэвэрлвэл Бурхан замчлана. Аминь. Төгс суучт Бурханд талархъя. Бурхан талархъя.